Энэ бол смарт банкны хэрэглэгчд. Энэ хоёр залууг амраа анхаа гэдэг. Хоёулаа өдрийн хоолоор пицца захиалжээ. Гэтэл хоёулаа мөнгө өгөх гэтэл амраад бэлэн мөнгө байсангүй. Төрөвчөнд нь өөр мөнгө байхгүйч өөр нэг арга байгаа. Хараач, амраа смарт банка ашиглах гэж байна. Энэ хүү гар утасны аппликейшны тусламжтайгаар амраа анхааруу өөрийнхөө хувийг шилжүүлж төлбөрөө төллөө. Голомт банк. Сайн сайхныг санхүүжүүлнэ.